Петрус үлсэн штэ. А баян орон дарга энийг улс төржүүлэх хэрэггүй. Яагаад гэвэл хоёр өөр санал би ч гэсэн хурдан батлуулмаар байна. Асуудал бол тэрэндээ биш. Хоёр өөр хуулийн төсөл орж исэн учраас энийг нэгдсэн томьёолд зайлшгүй оруулах хэрэгтэй болохоос ш нэг талын хамтарсан гэж шийдвэр гарсан байхгүй юу? Хамтарч хилцээ гэдэг их хурдан. Тийм ээ чуулган дэр. Тэгэхээр зайлшгүй бид нар ингэж ярина ш. Одоо бямц төгшөн бол шууд батал чи шууд батлах ойлголт байхгүй. Одоо сая хүртэл хүссэн хүүхд бүр гэдэг чи юу гэсэн үг юм? Ингээд ингээд томьёолын зүрх гарах байхгүй юу? Тийм учраас эн чи их хурл байхгүй да. Би дахиад бямц төгшөн танд хэлээ. Энийгээр битгий улс төр хий. Нухцтай хийгээд хэдүүлээ ажлын хэсгийн үрэнд их хурлын гаргасан шийдвэрүү хүрээнд юм ярина шүү гэдэг би бүр тодтогч хэлмээр байна. Тэгэхгүй бол одоо өнөөдөр бид нар яаж өнөхөр ажлын хэсэг гаргасан хугацаа барих гэж байгаа шалтгаан болж өрөх гэж байгаа байхгүй. Ингэж болохгүй наад чинь. Бид бүх юмыг зөв шимжрүү хийгээд нэг тийсэн асуудлаа шийдэх хэрэгтэй. 100% хүүхдэд олгоно гэж нэг өөр, 80% хүүхдэд олгоно гэж нэг өөр, хүссэн хүүхэд хүүхдүүдэд олгоно гэдэг нэг өөр. За ингээл наад чинь өнөөдөр асуудал шийднэг үүд энэ хурл хамгийн хөнгөн омой шийдвэр гаргах гэдэг наа л гэж би хэлж байгаа.